e-sport'in Türkçesi İngilizce. Hadi evet. Hi! Yani ama rota olsun bir şey. Dedes konu. Mütü konu. Hatta yurt gidiyor işte. Hem de yurt ilk koyun diye sen de. Мэдгүй. Нэгмөр намаа алах гэсэн би тэр хэлээ. Апонд орж ич юм уу те? Мэдгүй. Зүгээр л авах үед хэлсэн. Сайн байна уу? Джими. Анар. Синий. Синий мэд. Миний нэт. Хэлтер. Анар. Андрас. Чиндөкс. Газар сууж болно шүү дээ. Надтай л гараа ирлээ. Сайн. Сайн уу? Хөө мэддэг зурлаа. Хөө сайн уу? Я их сутро. Тэгээ. Угаа сайн. Гүн. А чи тэтэй тэтэй чсэн юм уу? Угаа би их чинь энэ шиг суулгах гэсэн. Таада засч аваад өөрийгөө танилцуулаа. Нэр их чинь сонгоо. Аа. Таа. За, тагса камераар бодож хийж байгаа. Угаа энэ яг энэ чинь гэлтэр. Сэндэ цаана жижигэн ана намирта бүгдэндөө мэдэн мэдчихэ. Хай. Үний юм уу толоод байгаа вэ? Хоо заавал. Тэгээ аяг удаас уурсан биш л тэ ч юм уу нэг юм сүртэй юм авах гинэ. За ямар хоо заах вэ? Одоохон байж гараа. Тэмэр оо. Сууч. Яндар ингээл. Атаа шиг цаг цаг. Тэнд амир юм байна. Хүмүүс нэг нэгээр гарч яваад. Энд чэнээс хамгийн одоо том өрсөлдөгч таана гэсэн. Ярих юм. Аа. Хамгийн том өрсөлдөгч угаасаа цогтой шттэ. Би тэр энэ тулаан гэлжилсээр байгаа. Цогтой шин нөгөө анх намайг дотоогоор ялж исэн. Дараа нь би цогтойг нөгөө 100 кадр ялсан. Нэг нэг байгаа. Тэгээ финал дээр хүлээж байгаа. Ой болж шүү. Хамт нэр тайлцуулчих. За. Амар тий. Жолоо авна. Зүгээр л хайчлууд аваад 10 сая төгрөг гэхээр амар юу тий. Тэр нь үнэ юм уу тий? Үнэн гэсэн. Орой яг нэг нь 10 сая таарнас. Анаа мэснэрисэн хоёр ах мөнгөтэй шүү. Тэгээ дээрэс нь нэг юу яахгүй гэсэн юу лээ. Татвар авахгүй гэсэн. Оо. Нэг бэлэн мөнгөний альбан татваргаа 10% шууд суудаж авдаг шүү дээ. Тийм байхгүй гэсэн. Гинти орлоо. Манай нэр ингэж идэж шүү дээ. Тэртээ яа гэж хэлсэн шүү дээ. За бүгдээрээ сайн байцгаана уу манайхан. За ингэж өнөөдөр YouTube channel 2023 эхлүүлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр бүгдээрээ YouTube-д бүгдээрээ нийлж байгаа энэ 10 сая төгрөгийн төлөө хайчлууд аав тоглолт болно. Хайчлууд аавгийн давуу тал бол чиний өндөр нам чадвартай чадваргүй хамаа авахгүй зүгээр буурхан зүйлсийн нёгийг гаргаад 10 сая эзэн болсон. Тэгээ өнөөдөр яг энэ мөнгөний эзэн суудаг гэдэг хэрэгтэй байна. Тэгээ эхний үе бол хайч чулуу дав. 16 оролцогчд маань хоорондоо хайч чулуу давуудаж 8-8-аараа 2 хуваагдана. Ялсан 8 дээд чатанд, ялагдсан 8 доод чатанд. Дээд чатны оролцогчд хоорондоо хайч чулуу давуудаж финал руу өрсөлдөх бол харин доод чатны оролцогчд дээд чатнаас унаж ирсэн оролцогчтой хайч чулуу давуудаж финал руу гарч ирэх эрхийгээ төлөө өрсөлдөнө. За зогсороо. Араасаа чисэл. Шууд нүүр тулна. Одоо энэ байр дээр шууд. За тоо. Шууд араасаа хамаагүй. Нэг мэлгэ марцсан байна. Ягаад гэхээр энэ тоглоомыг 16 хүн тоглох ёстой. Тэгээд мэдээж манай 14 ютубер ирсэн байгаа. Тэр өөрөөсөө нэмэгдээд 16 л болж байгаа.
Та нараас ер нь юунаас нэг орон зүг. За байж байж за манай хоёр. Чи юм бэ? Эй, чоно таа. Яа тоо. Эй, чоно таа. Үгээр чи ой. Чад боломж байгаа штэ чи доошоо унсан болохоос нэг ам байгаа. Эй, чоно таа. За. Манай хоёр ямар муха удаан гаргая уу. Мога хэрэг үү? Уртан хэлээч. Хайч чулуу даавал битээ. Хайч чулуу даав. Ээ! За яваа. Хайч чулуу даав. За ихэд. Явлаа. За өд өдс харж чи хардаг бах хамгийн гол харсны тулаа. Хайч чулуу даав. Yes! Ихтэй хүн ялсан. Хайч чулуу даав. Яа. Оо. Хайч чулуу даав. Ямар амир хүмүүс вэ? Ямар амир хүмүүс вэ? Та нар ямар амир хүмүүс вэ? Итлэр ёо. Хайч чулуу даав. Ямар их гарах ч юм. За баяр үргэ. Хойдо ингэх юм уу? Би орж байгаа шүү дээ. Зойлоо. А тийм үү? Мөнхөш. Билдэч. Ээ. Лоо. Хэд чулуу таа! Хэд чулуу таа! Яа! Э оцохгүй гэсэн. Хэд чулуу таа! Яа! За зүгээр. Нэш. Сүүлд курсын ажил дээр л ингэж хэсэн байх тийм. За диплом хамгаалж байгаа та. Манай чайми бол үгүй төвлөрсөн харагдчих. Ямар амар сэтгэл зүйтэй би энэ үглээ. За. За, за бэлдээрэй. Хай чулуу даав. Хай чулуу даав. Энд хэзээ үдчихэ шүү. Хай чулуу даав. Үүнээс цаашаа олон олон тэмцээнүүд байгаа, бүгдээ багийн тэмцээн байгаа. Тэгэхээр бүгдээрээ багт хуваагдана гэсэн үг. За эхний хоёр ирлээ. За сонголтой. Мах уу, шүл үү? Шүл. Би шүл. Тэрийг үйл. За. Мах тэр камер цаа. За. Мах уу. За. За нэг хоёр гурав. Мах уу, шүл үү? Мах. Яа, цусуу нүж үү? За. Яваа. Ага Чингис хаан нүж авах гэсэн чинь баг. Аа, Чингис авчлаа. За. Исүү юу руби юу гинэ? Руби. Руби. Чи маа ерөө дөрөв. Асмуулаа юу абдуу юу? Ээ. Хасби. Чи юу цэцгээ юу? Аа, чи юу? Навчаа юу цэцгээ юу? Багтарч. Оо я, оо я. Навчаа юу цэцгээ? Навчаа. Мич цэцгээ. Аа, навчаа байна. За, үлдлээ явнаа. За, манай гурав нэг баг боллоо. Баяр үргэ. Улаан уу? Цэнхэр үү? За, ураа шидэж. Улаан уу, цэнхэр үү? Оо, тосуулаа. Тосуулаа. Форд уу, Феррари юу? Форд уу, Феррари юу? Феррари. За, за, манай гурав. За, манай гурав хаяа гараад ирэх юм. Хаяа гараад ирэх. YouTube гинэ. Нэг нь юу, нэг нь төв. Юу, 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 юу. Юу нэг шиг суугаад байгаа юм. Ими тийш. Яа, танаа баг юм л. Давай камери. 10 сая төлөө би бүгдээрээ хайчлууд аваад тоглосон заяо. Тэгээд хажуугаар нь яг 3 3-аараа нэг баг болоод бас нэг юмны төлөө 3 тэмцээн дээр оноо цуглуулна. Сайн. Оноо цуглуулад хоцсон баг маань 58 руу 10 оноо явна. Нэрээ юу? Нэрээ. 3-аараа 3-аараа явна. Бэтцэн их асуулт байна. Яг 3 3-оор явах юм уу? Тэр 3 явах юм байна. Яваа штэ. Яваа штэ. Энэ 3 бүр явах хэрэгтэй. Энэ 3 явах хэрэгтэй. Хайнаан руу 10 оног хамтдаа аялах нэ. Бүх зардлыг манайхаас даар. 10 оног явмаар юм. 9 оног явмаар аа гинэ. За тэгээс. Эри хавруу. За яваа. За ичээрэ багцаа. Уустас. Уустас. Баг ван чих. Баг тус бүр өөрсдийн талбай доторх улаан цэгийг хамгаалах бөгөөд
талбай дээрх зураасны дагуу шугам дагаж гүсээр төрүүлж улаан цэг дээр очиж гიშгсэн баг ялагч болно. Ой гიშгэд энэ. Урагшлаарай. Атаа би хаагуур ор хөлөө. Йоо. Энд ч одоо яадаг гэж. Зүгүүштэй юу? Би зүгээр л зогсоор агаад дуусчихлаа шүү дээ. My god. Шууд дайрчих уу? За би зүгээр чадхаараа л хамгаалъя. Энэ удаа ядаж мөргөлдөх юм байна. За зүгээр шууд эсвэл хойлоо дайрч. Аха, тусчих шүү. Аха, нэшэ, нэшэ, нэшэ. Төвшөө хурд хий, зоригтой хий, зоригтой хий, төвшөө хурд хий, зоригтой. Төвшөө хурд хий, зоригтой. Хурд, хурд, хурд. Намаг сая гаргачихлаа шүү дээ. Йоо, за за. Энэ гур бол гур. Ха ха, нэш нэш. Тэр. Хууяд ин дэрч шүү дээ. Ирд натрах. Ирд натрах. Араас чин. Миша. Бүгд таатай. Араас ирв. Гацсан. Оор түгэ сайнаад штэ. Мөхөш. Тараарач. Мөх. Мөхөш. Орту гадаа нэр мөхөш. Орту. Аа яг төв төв. Өтө. Араас л орлоо. Ирдэ. Ээ. Тэр энд баахан YouTube руу цуглсан байгаа тий. Арто YouTube хоёр бол ерөөхдөө холбогдож байна. Яг гэвэл YouTube бол зургийн дэвтэр, та нар бол бүгдээрээ биер бихнүүд гэсэн үг. Яг тэн дээр зурж байгаатай яг айлтханаар бүгдээрээ цав цагаан Артоийг өөрсдийнхөө сэтгэмж, өөрсдийнхөө юу хүснээр бодно. За тий хамгийн гоё буудсан хоёр хост нь энэ Артоийн дараа дараагийн бүхэлдэн жилийн гарсан бүх загварын үнгүй билэглэн. Тэр гуашагийн мачаан уурсаад. Оо, oh my god. Хаа ингээд одоо ингээд шүршин гэх юм бол одоо ингээд нэлэнхүү газар ч шүү. Тэг тэг шүршдэг юм ийм өчөөч сайнгаар өөрөөр нь шүршүүлчихгүй юу? Чадахгүй надад бэли баг. Оо бэли баг юм аа. Маань бэлийг аваач дээ. Өгөө. Хаашаа юм дээ. Энэ ав. Гэрийн сагч байли юу гэж?
Бэл хэрэггүй. Тэр чамаас авахгүй гинэ. Үгүй тэр ахаар зур бодолч. Болохгүй шүү. Харьцаж чадахгүй шүү энтэн. Бас яа ч хүн амтны нүр амраа цэцэрч мэдлээ. Яа ч мэдлээ. Ха туслаа. Энэ өнөөдөр юугаар тагаар ажилт юм бэ? Ойрын харамаар хөшөрсөн багт. Ээж утсаа авдаг шиг харж байна. Монгол ээж юм гэдэг. Жохон. Тэгвэл энэ дээр ингээд ингээд бичмэ гарах юм. Юу ч. Мэдгүй. Би өөрийнхөө нэрийг бичиж Яг өөрөө нэрлэх юм уу тэгээд яг. Би ч бас нэрээ бичиж чадна л да. Тэгтээ миний хаймар уурт. Би ч бод юм л юм. Чамын эрдэн гэхлээр ингээд зураас таад ингээд бичдэг гоо. Амар уурт. Эсвэл зүгээр толдож чихнэ сарч уу. Та тол бичиж татдаг гоо. Багт. Багт. Хэрэглэх юм чи. Энийг чинээс нэрч юм уу? Тэ. Ингээл аа. Ингээл энэ. На. Би зүгээр гуглч. Энэ балайг бичиж авчих гэдэг. Ахмена дөрөвсөн шиг. Оо тэр замар нэг байдлаар дуусгая та. Бодох тусам дордож байна. Ингээ уусахгүй ч удаа. На миний бод хэтрүүлээд байна. За 5 минут. За манайха ер нь дуусах тийшээ хандаарай. Шалгалтын дээр ингүүт бүрдээд хоол юм үлдээхгүй юу ч хамаагүй биччихдэг шиг. Ингээ хар заяа. Тэг голынхан цага. Нэрэ штэ. Би нэрэ ирээд байгаа штэ. За сайн байцгаана уу. Манай энэ морь бол одоо унаг юм да. Та бүхэн анзарч байгаа нь толгойн цагаан байгаа зү, тий. Биеэр хувцтай цагаан гэдэг бол монголчууд нөө цагаан морийг шууд цаан гэж хэлдэг. Бор зүстэй гэж ярддаг. Бор зүстэй унаг байна. Хар сайхан ус юм байна. Эмээлийн бүүрэг болон өмсөн монгол хөтөл хоёр нь адилхан юм, ногоон өнгийн юм материалаар хийсэн байгаамаа. Өмд нь бол их шар өнгөтэй байгаа. Одоо энэ бол одоо жохон рок талдаа унаг гэж хэлж болно. Нар сарны төрөлтөөс би болсон унага. Тэгээ эргүүлээд харуулах юм бол хойно амжаагүй ч гэсэн аянга байгаа шүү. Энэ аян татчихж байгаа. Хойно. Ей, ингээд барьлаа. Нар сарны төрөлтөөс төрсэн унаг. Ийдсэн зүгээр шүний мор гэдэг утгатай Монгол гэн, тэ Монголын шүү. Сар марныхаа юм аа ингээд. Төний нэрийг Монгол гэдэг баруун талынхаа хандсан дээр үндэсний өчгөр Монгол гэж сэлсэн байгаа. Тэгээд Тэг яах вэ? Ноо Монголын шүний аа ногоны адрах мадрах гэдэг нь шүү дээ. Тийм. Хон дээр сар байгаа. Ер нь ол зүгээр одоо өөртөөх мэддэг мэдлэгээрээ дамжуулж одоо энэ дээрээ одоо бас мэдхгүй хөөхтд нас мэдлэг болгоод. Тэг. Тэг ерөнхийдөө бол тань мин. За, тэгээд Айгуу тийм зүгээр шүний одоо тийм одоо нэг Шүн сардаа холбоотой те лунар мори гэдэг утгаараа явж байгаа байхгүй юу? Айгүй тийм олон хүн ороогүй. Тийм. Very minimal. Би бас өөр график дизайнер байсан хүн. Тийм. Минимализм. Ууг нь би энэ хөрмөн дээр агсан тавих гэж ирсэн ухаанд хокейгийн нарийнхаа дунд уяатай байгаа чадсангүй гэд хинатай сасукэтэй суулсны дараа ингээд мөрний уялгаа явж байгаа. Наруто аахгүй юу? Энэ Монгол маягийн. Тэр ялсан чинь Наруто Шипуден хингийн үдсэн байж таарад тэгээ санаа нийлээд за аа баярлаа 3 сайн зураг үч гэсэн ядаж энтертайнмент гэсэн байна мөр 47 дахь ертөнцийн юм спайдер болов байна тэгэж алтаа гаргалаа тэгтээ гоё гэсэн би тэр нэг юм унаг хийлээ Танаса өгсөн юм жоохон бодлоосан болохоор зааглаад ямар зураг гэдэг үл нэг тийм. Одоо нэг юм жоохон биднийг урлагийн мэдрэмжтэй бай гэсэн болохоор н ийм урлаг бас байдаг болов уу гэж одоо иймэр хийсэн. Тэгэд арталт нь юу ч гэсэн Jimmy Gana гэдэг бичсэн байгаа. JNK гэгээд хатаа зөвхөн бид хоёрын бүтээл. За за нэг юм бүтээл байна. Аа. Ог өнгөн доороос бод бошаа дээрээс харав. Манай морины нэр галаа.
хэлдэг үг галгаал. Алтан эдэлт юу нэ сонирхдаг? Swag. Тэр нь бол мөнгөтэй. Духан дээр сартаа байгаа. Гэхдээ сарын шатаага нар болгоно. Тийм ээ. Тийм тийм яа. Төвний юм дэмжлээ. Галгаалаа. Заавал. Баярлаа. За хүмүүс ээ. Энэ бол энэ дээр одоо яг ингээд бүтээр олон өнгөүдийг нэг холихгүйгээр гэхдээ ингээд октруугүй гэж аах бодсон юм аа тиймээ. Сайжрахгүй манайха. Октруугийн өөр ертөнцийн өөр гаргийн маргал ойлгож байгаа манайх юм байна. Өөр гаргийнхан ойлгож байна. Өнөөдрийн төрүүлсэн осоор тамийн ямар юм бэлээ? Галгаалсан. Ээ галгаалсан. Галгаалсан. Төө. Юу тийм үү? Өөрөө орж ирсэн. Өөрөө орж ирсэн. Төвшөө санаас нас гээд тэр нартан ч бас мэдрэмжтэй нэмээд байгаа байхгүй юу? Мэдрэмжтэй гоё юмсан. Ер нь гоё хэрэг. Галгаал. Галгаал. Тэгээ манай хоёртой арт хоёрын дараажлын бүтэн жилийн коллекцийн бүгдийг төлөвлөлээ гэсэн. За баяр. За баярлалаа. Энийг ялангуяа. За, энэ болоогүй. Тэгээ одоо энэ хоёр өнөөдрийн авах шагналыг дууссан гэсэн. Морио одоо хоёр хин хиндэ биш лээ. Хин авах юм гэж. Хин нэг нь авах хэрэгтэй. За чи авч яа. Сайн хоод аваа юм ээ. Ямар эдэрхүү. Бас юм шүү дээ. Хувааж авганаас баяр. За, баярлалаа. За. Ганц чаддгүй юм ерөөсө зурх. Зурх бодох. Миний хүч ойлгохгүй. Багийн нөхцөлд амьдрахга ядж шүү дээ. Нэгэндээ бэлгэл. За нэгэндээ бэлгэл. Одоо яг энэ чинь бол би бэлгэх болж харж байгаа. Би яг чи ингэж болж байлаа. Баярлалаа гэж болж байна. За хиндэ бэлгэх юм бэ? Тэгтээд байгаа. За яваач тэгээд. Баярлалаа. За наашаруу. За за энийгээ төр надад өчөө би барьж. Аа шууд аа юм уу? За хайч надад хоорондоо. Оо шууд оо. Агагцэн шууд молт хоёроо. Нөгөө тоглоомд яг ямар хамаатай. Аа тэр чи тустай оноотой. Аа тийм. Тэр чи хайна. Явах гээд яарах юм аа ёо. Исүү яраг байх төвшөө яраа. Хөө энд одоо би 50 шиг. Одоо би ялагдсан шууд молт уу те? Хоёр ялагдсан молт. Хараа. За мана намаа дүрдсэн бай. Чим яасан юм бол тэгж байгаа юм шиг. За. Аа. Э чулуу тав. Яа! Э чулуу тав. Яа! Мара бэлгэлцээ байна. За баяр. За за. Яг мөрт байгаа. Хайчлаа. Аа за бид нараа. Хайчлаа хаа. Бодон жаа. Би тасаг. Аа нэг нь орж ий. За. Зурын нагаас. Тэг одоо гом. За бид нараа. Өөр яа би уус яа. Хоёр гараа өгөөрэй. За. За. Үхлийн. Үхлийн тасаг. За. Аа чудуу тав. За морио ор хар хартаа минийхөө. За хайнаа л өвөө та хэд вэ? Зөвэрээ. Хиний ч яасан. Хай чудуу тав. Хай чудуу тав. Яа! Яагаад хоёр оч? Би юм ярим. Шавхан дахнаа чи. Би тэр ийс зүг аа яа. Дава бити контент дээр дахиж дуудаа. Ингээд ирээд ялагчаадаг юм чи. Чи хайна юу? Энд хит юм жаа. Хайнаа ч ботсон шүү дээ. Яаж хийж байгаа яв лөө. Би хайр лөө. Чи яв хоо хоо. Тэр уг нилэн дотсоод бараг суух гэж ила гэсэн. Одоо асмуула юм байна. Ийх шүү дээ. Грэми хүрээрээ. Юу хийх вэ? За. Эй та биш. Нэг юм бичээ. Нэг юм бичээ. Биш анчаггүй чи шилжгэнэ. Чи үтчи. Би юу гарах юм гөрм яах вэ? Надруу нэг юм бичээ. Би өөрөө бичээ. За. Би бичээ. Уу гаанда хийг бичээ бичээ. Нөгөө нэг ястаар. За хэлийг нэ. Роби хэлийг гэж нэр. Яваа гэж байна. За тий. Тэрэн дээр. Роби хэлийг гэж. Багцгой багцын. За за чи хэл. Наа юу гарах гэж хэлээч. Юу гарах? Зүс сэтгэлээ гарах. Яа! Аа бац. За за за.
За гара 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 гара. Мара ихтэй яг. Хайл гар юм бэ. За. За маруу нар ялагтай чи зүүн. За. За. Хөрө. Э чудоо таа. Яа тийм ихэр баларчад ий. Чи саяныхаага хэрэглэхтэй аа. Тэр чин зөв. Чи чи ихтэй орцоод байл та чи өөргөө ядчих. Хоёр хиний талтайгаа бэ. Саяас нилээ хамт байла ярилцлаа. За. Э чудоо таа. Ямар муу санаатай. За. За за би одоо хайж гаргалаа. За. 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 Нэг нь хайж. За гэрмийг хайж гаргалаа гэж хэлсэн. Роби тэг гэсэн. Гурва. Хай чулуу дав. Болохгүй нэ. Болохгүй. Роби зүгээр эмэл болсороо ажилласан. Хөдлөхгүй байж байгаа. За гинээс угаараа. Эний яах вэ? Гинээс тэгчихсэн. Би одоо даач. За баярлалаа. За дараач юу вэ? Нэг ч ялсангүй шүү бас. Тэд хайц гаргалагч нэрнгээ сайж гаргачихсан. Тий. Динийг энэ шигээ зөвхөн байхгүй нөгөө юу? Унагаа яах вэ? За энэ тэд тосглолаа. Уу. Дотор очоос. Мөрөгц ихдээ яг онч байгаа. За гараа. За. Яа. Ва. Хэ чулуу дав. Та чи тэт тааша онч байгаа. За баяр. Мөртөө чадлаа. Яа. Баярлаа. Мөрөө ундралдаа бэлтгэллээ. За манай хоёр ундралаа хоёлаа хайнаа нь явъя. Баатархыг аньч. Үжит олжно. Та өөрийн юу болсон? Зарач. Ува. Э чудуу дав! Яа! Дав! Яа! Камера! Би ахгүй. Ахчааш тий. Ахгүй. Ахгүй. Эй! Ахигаар. Ренгаку ухтэй шүү дээ. Ренгаку ухтэй. За. За. Наагүй ухсан чамаагүй. Билүү. За. Билүү. Билээ. Хэт чулуу дав. Хэт чулуу дав. Тагтайг өөрөө ялгаж таа. Манай тоглооны тэр нэг юм наймраагаас 2 дугаар байр واخ. Ихгэ хатагцсан дээрээ тэмдөө. За бай барай лээд. Манайха. Ва. Хэт чулуу дав. Хич адуу тасдахгүй наацсан. Энд тухай байна. Ирчүүд бидний найдвар. За нөгөө юугаа гаргач. Яа амар гарлаа яа. Эн дээр 8 хасагдана. Одоогийн байдлаар 4 хасагчаад байна. Дээрээс хожигдсан хүн доотлын хоцсон үнтэй толно гэсэн. Ва. Хэ чудуу дав. Хэ чудуу дав. Я гана эргээр л хийж байна. Салгалж өглөө. Шээлээ барай. За. Кино цатал задлаад үг. Задлаа. Дээрээс өлгөө тойрлоо камер харагдахгүй. Бэри за. Ва. Хэт чудуу дав. Яа. За бамаа баггүй ялсан шүү. Тэ бидний хүч хэрэгтэй. Аа. Хэ чудуу дав. Ее! Цатлуулчихсан. Яачлаа шүү. Мундаг байла. Ахыгаа дэмжихүү. Хайраа дэмжихүү. Хам тайнаан явах уу гэж. Хам тайнаан явах уу? Ханьяагаа дэмжих. Хам мөнгөрөх үү? Дүүфи. Оо хар сахалтай байна шүү. Яг хар сахалтай. Тийм байна шүү. За, гурваа. Хэ чудуу дав. Яа! Яа! Гурваа. Хэ чудуу дав. За яаж болж байгаа вэ? За жоохон бодъё. Заа. Нэг юм ургаа коммитлээд өө. За. За. Хаач бити гаргаарэ. Гурваа. Хэ чудуу дав. Яа! Яа! Back in the game baby. За бооцоо авлаа. За гараа. За. За хүчтэй зөрөгтэй. Гурваа.
Hey, to the dow! Hey, to the dow! Yeah! Давай на Руби үлдлээ. За. Хай чулуу давны 2 дуу үйл дууслаа. Одоогийн дараа чи хайнаа явах 2 тоглоом руугаа орцгоо. Яа, өвдөж цэцгээх байх. Хамгийн хэлж дууссан баг гараа өргөн. Тэгээд 10 тоолоод бүх баг болно. Хэрэв зогсох байх юм бол тэрс манай шүүгч харж байгаа. Наа чи илүү битсэн юм бол шууд 1 оноо хасна. Баг болгоны өмнө бэлдсэн самбар байх ба самбар дээр хоол, эрхтэн, амтэн, улс орон, кино гэсэн 5 төрлөөр хуваасан байна. Хост ямар ч хамаагүй нэг үсэг өгнө. Багууд самбар дээр тухайн үсээр эхэлсэн нэр үгнүүдийг 5 төрөлтөө тос бүр нэгийг бичнэ. Нэг үг 2 оноо бөгөөд үг давхарцсан тохиолдолд 1 оноо болж хуваагдана. Эхний үсэг бол биш. Бичээрэй, бичээрэй, иш. Бичээрэй, бичээрэй, иш. За, энэ баг дуусах төхөж байна. За, энэ бол манай хүүхдүүд бол бас ёо гэр орондоо тоглож болно. Шинэ жилийнхээ оройоос тоглож болно. За, эхний баг дууслаа. 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, 1. Дэше! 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 Юу болчихно? Араа дэше! За, тийч ара киноо бич амжаагүй. Амт бичээгүй байна. Танах бүгдээ бичвэр. За, буулга. За, ихтэйч. За. За, ямар урд юм бэ? Бичиж юм бэ? За, хилээ. Нар цуу явлаа. Иш үсэг дээр эдний эртэн. Бичээч. Шотоо. Шотоо. За, ихтэйч шотоо. Шут. Шут нэг нэг оноо бичээрэй. Нэг нэг гэж бичээрэй. Босгоо яаж яаж танах. Шут нэг оноо. Нэг оноо. Танах газар 2 оноо. За иштер ойш. Шилэп байж болох юм шиг. Шилэп, шилэп. За. Иши хоол хэлээрэ. Шпагет. Шил. Шүл. Шүл. Шүл ч хоол биш юм байна. Шаварма. Шаварма замаар байгаа. Шницэл байна. Шпагет. Шпагет. Энд шпагет. Нэг шницэл чи. Хоёр. Ишпиш ишчэн штэ. Шнитэл чи шнитэл чи нөл шин тийм тийм бай нөл юм бай нөл гоо манайх шпагетти чи айлч амир матан байгаа тийм за дараачих амтэн шонхор а шонхор шонхор оо шонхор шувуу идэв чи мэдгүй шонхор шар шувуу шар шувуу бидний амтэн мэдчихээгүй шилүүс яа шонхор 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 Шоргоолч хийж бичээгүй авах муу санаад. Шоргоолч хайцсан. Шоргоолч. За, ангисангүй харин. Аа, за 0. За, энэ бол шавьж тооцсон юм шүү дээ. За. Оноогоо тавьчихсан уу? За, дөрөвдөөр танах уулс. Шотланд. Шотланд. Швед. Швед. Швейцар. Швейцар. Швейцар чинь ичээгэр хэлтийм та. Ямар юм аа? Шерлак. Шерлак. Аа, байгаа ш Шерлак. 2. 2 оноо танах. Швейцар чинь ичээгэр хэлтийм та. Швейцар. Швейцар ичээ шүү ой. Үгүй. За, ой. Харуул ээ зөв шээ. За, ситэс дээр шотланд чинь яг уулс биш. Бүрлэхгүй. Анаах юу вэ? А? Шотланд. Шотландыг уулс биш гэж юм. Осооч уулс шүү байгаа шүү. Уулс дээ. Хот юм уу тийгэн? За, зүгээр та одоо. Ситэс чи зүгүүлээ барьж ич чи гэдэг. Йоо, та нар баян үлийн уулс. Байж дээ. Тингээ шнитлээс харуулчих ич чи гэдэг юм. Аа, шнитлээс болмоо. Уулс харж ээ. Йоо, Евро 2024-т Шотландгийн уулс байгаа. Шотланд гээ. Скотланд. Энэ хараач шнийхлэх юм. Дандаа хийсэн юм. Исчээгэр хоол байдаг байхгүй юу? Зөвхөн хүний нэрлүүдээр анцгаа. Тийм үү. За, ишнийцлийг хараа. Энд хараа баримтжуулаад буцаад 2 оноогоо авлаа. Баяр хүргэе. За, юу? Юу яасан? Аа, шивцаар үгүй ишимэн ишимэн оо. За, шивцаар. Исчээ өглөөч. Ой, Шотланд уус биш гээд байгаа шээ. Байна байна. Зүгээр байгаа бай. Энд Монгол улсын энэ хил дээр би хараад бас шүүгээд байгаа байхгүй тийм бай. Чи надад болчихош. Ахиж арах юм бол хацныг оноо. Бүхэл бүтэн далбаатай улс. Аа за окей за. За кино. Шорон. Байди. Шорон орон сайхны кино. Би одоо. За баа. Чи надад хайж. За. Бага. За энэ кино авахгүй нойл. Шин дүнд яриа. Шин дүнд яриа. Тийм. Шүн дүндийн яриач нөтрүүлэг байсан. Яриа байгаа. Тэнд ахын тоглосон. Аа, шүн дүндийн яриа. Офцод 1 2 уушлаа. Мундагч гисэн байна. Офцод тест уушлаа. За, санжаа уушлаа. За. Шар гигэ. Шар гигэ.
За, 0 бол. За, оноогоо нэг зэрэг ардаа тавь. Нуугара. Оноогоо нуугара. Хоёр дахь үсэг бол Б. За, за, за. За, дууслаа. 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1. Гараад ишээ. Гараад ишээ. Бүгд бичсэн үү? За, бүгд бичсэн байна. За, одоо эндээс эхэлнэ. За, Б-ийг эрэхтэн. Бөрү, бөрү. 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 Бүг мөө за, биеийн хэсэг юм ч юм уу? За, за, бөрү. За. Бөр, бөр. Бөкс. Бөкс. Бөкс, бөкс, бөкс. Бөкс. Аа, бөкс. Хоёр оноо, энд нэг нэг оноо. За, нэг нэг оноогоо бичээрэй. За, дараачиха нь хоол явлаа. Барш, борш. Банта. Банта. Бот банта. Банта. Бөрөг юм ахтай хурах. Ээ, хоёр оноо. За, хоёр оноо. Иймгүй бадаа бол одоор юм байна. За, окей. Дараачиха нь амт явлаа. Бух, бух. Балчмар. Болчмар. Бахар. Аа. Бахар. Бахар. Болчмар нэг нэг. Бар. За, арай шалгая. Бодлого шүү, бодлого, бодлого, бодлого. Энэ юу ч юм бэ? Бодлого, бодлого. Бар гэгүй штэ. Бар биш ээ. Бар гэж байгаа бодлого болгоцсон юм. Энд яагаад байгаа юм бэ? Ээ, ингэж ялахгүй штэ. Үгүй ээ, амжаагүй. Юундаа цагтаа амжиж баг. Тэг хоёр оноо авахгүй яасахгүй. Сайн үл хүрээгүй. А цагтаа амжиж нэрээ багчаа. За камер нь харж байгаа. За балуурцсан 0. Баллаггүй. Баллаагүй байгаа. Хана ингэж авахгүй. Би баллаагүй дээр нь яасан юм бэ? Ара. Хой дингэж байж. Буулаг гэдэг амтэн байдгийг. Энэ бохороо. Ой. Булаг гэдэг амтнгаараа та нар хоёр оноо авна штэ. Тэнгүүт цаг дуусахад булгаа баллахгүй байхгүй. Баллаа шууд бар болгож болохгүй. Үгүй үгүй. Манайх ихээ бар байсан байхгүй. Тэгээд болсон байж байгаа. За нэг оноо. Нэг оноо. За яг нь булгаа байхгүй штэ. Чи яаж бар хийчихсэн? Булгаараа л яваа штэ. Энд энэ хариусаа ийшээ ийшээ. Би сайн сонсоогүй. Чи энэ ч багийн аяач л яв. Нэг хариуч нэг чи үлдээлээ шүү мөнхөн шээ. Ахиж юм дурах юм бол хасан шүү. Бразил, Бразил. А за орон явлаа. Бразил. За Боли. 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 Болгар. Болгар. Беларусь. Беларусь. Болгар. Болгар. Нэг нэг нэг. Энд үнэхээр нэг байгаа. За. Кино. Баага болгосон. Баага болгосон. Монгол кино. Бол ингэрэ. Богдхан. Богдхан. Баага болгосон. Баага болсон. Нэг нэг оно. Бол ингэрэ. Бол ингэрэ. Нэг нэг оно. Хаана хоёр вэ? Танах уу. За. За нийт оноогоо бичээрэй. Сүүлийн үсэг. Сүүлийн үсэг бол Э. Э. Ээж. Ээж минь та надад үг хайрл. Би энэ хоёр оноог авч хайнаан явж ээжтэй цэцэг авч ирнэ. Дууссан. Болцоо. За, 10. Бүгдэн 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, Нэг гараад ишээ. Хоосон биш, хоосон биш, хоосон биш, хоосон биш. За явнаа. За яаж гараа. Эгэр хэлсэн эрэхтэн. Игэм. Игэм. Ирүү. Игэм. Игэм нэг нэг элэг. Элэг. Ирүү. Ирүү. Нэг нэг. Ирүүнүүд нэг нэг. Ирүү. Хаал явлаа. Энэтик хаал. Наача болохгүй штэ. Энэтик хари. Тэ байж болно. Энэтик хаал. За энэтик хаал. Нэг нэг яг бас нэг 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 элэгний нохш элэгний нохш хоол биш ягаараа элэгний нохш нэг хоол үл байгаа хоол байгаа тэгвэл энэтхэг хоол яа элэгний нохш хоол гэж зүгээр ич дээр нь тавьдаг юм үгүй элэг гэж байгаа хоол واخгүй элэг чинь шараад ич нэг оноог хацуулах өмнөх овоо мо гараагүй хоол ус хоол уу ус хоол за уучлаарай Түүнийг чи зүгээр элэгтэй хоол гэж болно шүү дээ. Элэгний хуурах ч байж болно шүү дээ. Элэгтэй ногоотой хуурах. Тэг чи хоол юм уу? Гэтэ хүн хоол захиалгыг элэгний нүш авдаг хөөс тээ. Яг хоол гэдэг бас ойлголт байгаа даа. Элэгний хоол гэх юм. Элэгний үлдэг хоол. Монгол хоол авах юм ааши. За тооцоо тооцоо тээ. Уг энэ хоёр чи нэг нэг оноотой. Тайлбар тооцоо тооцоо бүгдээрээ тооцоолохгүй. Юу вэ? Хоол чи юу вэ? Ань элэгний нүш нэг нэг байна. А тэгээ. А тэгээ хэрэгтэй байгаа юм биш. Кэч хоол юм уу? Би гайхсан юм а энэ жилийн ухш энэ өмөрөөс өөртөө хэлийн ухш. Кэч хоол биш. Кэч хоол биш бас. За та энэ бодлыг байж чи байж. Түүн энэ тийм хоол ч гэсэн. Манай шаарлын хэл хийхээр хэлэг. А боо гацхгүй. Илэг түр илэг. Одоо энэ илэг гэдэг илэг шүүд амрууга илэж шүүд одоо. Гүй даа чи ишүү шүүд.
Гүйгүй зүгээр илэг байхгүй. Шарсан хэлчихээ. Зүгээр илэг гэж байна. Илэг үү? Тийм. Уу магадгүй илэг. Илэг. Манайх давх тиснэр яагаад бүгдээ илэг байна. Бүгдээ нэг нэг оноо авчаа ёо. Байж байж. Зүрх гэж бас хоол гэж хэлсэн байж болохгүй шүү дээ. Манайх үндэн дээр илэг гэж байна. Юу ядхийн илэг гэдэг. Яагаад нэг оноо бүгдээ нэг оноо. Яагаад бүгд байгаасаа энэ дундаас нэг нь яг өөр юм чинь хоёр оноо өгөөд нөгөө нь бүр баг байтал ингэж хэл. За. Юу илэг чинь нэг юм уу? Илэгний нөх илэг хоёр өөр үстэ. За за болоо болоо. Юм яриад байна те. За яах. За амт. За амт. Илээ. Илээ. Ирвэхэ. Ирвэхэ. Илээ. Илээ нэг нэг. Ирвэхэ. Нэг нэг. Ирвэхэ. Ирвэхэ. Имгүй хүмүүс айдсан юм бэ? Энд дээр бас нэг. Ямар юм аа? Имгүй хүмүүс. Тийш. Имгүй хүмүүс хоёр анаа. Улс. Эквадор. Эквадор. Эквадор нэг нэг. Энэтхэг. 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 Энэтхэг нэг нэг. Зүгээр. Зүгээр бас нийтдэл оноо явуулж. За бат хоёр хүнтэй яриач. Кино. Кино эргэж ирэхгүй нь. Эргэж ирэхгүй намар. Эрдэнэсээ ирэл. Эрдэнэсээ ирэл. Ээжтэй очихсан. Ээжтэй очихсан. Ээж нартай гэрлээш. Аа, ирвэх хэс өдөр. Оо. Таагаар монд хүмүүс үү те. За, одоо ара. Нийт оноогоо за нэг болонд нь за за бүгдийг өгч. Багийнхаа нэрнүүдийг бичсэн те. За өгөөрэ. За өгөөрэ, өгөөрэ. Ахаад дэг үсэг өгөн. Дөрөв баг тэнцсэн байна. За, сүүлийн үсэг болоо. Хэ. Ла хүүхдийнхээ нэрний их нүсэг. Гүү гүү гүү. Ямар аймаг юм. За, 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1. Хоёроо дэшээ. За дэшээ. За. Эрэхтэй. Дурлаа жоохон удлаач. Хороо. Хөх. Хошног. Хошног. Хороо. Хороо. Яа, нэг нэг. Хоёр. Тэ манай хоёр. Танай хоёр. За хоол явлаа. Хоол явлаа. Холимог уурга. Хавчны мах. Хавчны мах. Хуйцаа. Хуйцаа. Холимог уурга. Холимог уурга нэг нэг. Хуйцаа. Хуйцаа нэг нэг. Аа нэг. Та хоёр уу? Хоёр. За дараачих нь юу вэ? Амт явлаа. Хав. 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 Хүдэр. Хүдэр. Хург. Хург. Хулан. Хулан. Харах. Харах. Үу хоёр хоёр. Слэмэр болоо ш. Энд дэрт тавт. За, уул. Хорват. Хорват. Хохланд гэж байдаг билүү? Хохланд гэж юу вэ? Аа. Шотланд чи хохланд болгоо хийх хэрэгтэй юм хэрэг. Бид ямар юм гүүрг ахсан хохланд гэж байдаг билүү гэдэг. Одоо л гэж яасан. Шотланд чи яасан манай хохландыг ав гэж. За, байхгүй. За, танах. Гятад, гятад. Хятад. Хорват. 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 Нэг нэг. Хорват нэг нэг. Хатлаас ба дөөштэй. Хэн санаа би атна гэдэг. Энд чинь магадтай. Ингийн сэтгэл. За кино кино явлаа. Хөдөг юм байсаглаа. Хөдөг юм байсаглаа. Хүний зам. Ховршгүй сэтгэл. Ховршгүй сэтгэл. Хертэйгүй савнаа. Хертэйгүй? Хайр. Хайр. Ээ за хоёр хоёр. Зүгээр тэгэл болоо. За нэмэрэ. За ярьж байгаа. Тэгвэл. За, явлаа 1-р орсон. Танай хайтай. 29 ээж. 26. 26 оноогоор сүүл биш сая. 29. 29. 28. 20 оно, 15 оно, 10 оно. За, окей. За, урлаг залруу явъя. Анагийн хөгжөөд юм чинь байна уу? Баатрагийн. Хэд чулуутав? За ингэж би бас санаад үзлээ шүү. Амар хоёр өмнө таарсан юм уу? Таарсан. Хамгийн анх таарсан тий. Тэгэхэд хөө ажлаа. Айд чулуутав! Ямар ирт гарах ч юм. Би хажигцсан. Роби ушаал юм байна тий. Одоо өшөөгөө. Хажигцсан, хажигцсан. За. Одон айж болохгүй. За. Тав. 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 Зөрхтөө, зөрхтөө. Миний гэр бүл. Хүлээ. Хажигцсан. Хүлээ. Тэгээд хэд чулуу тав? Яа! За ундралч энэ нэ. Баярлалаа хоёр нүүр тулсан. Одоо чи миний найз биш. Энэ хоёрын шалгарснараа финалын дөрөвдөө үлдвэлөө. Бас л том боломжийг авах нь шүү. Хэд чулуу тав? Яа! Дими. Дим мен өрөөгөө шүү. Нэвтрүүлэгтээ иргэн давтан морил үүдэгчтэй. Ингээд энэ хөтөлбөрийг хөтөлбөрч гэдэг нэвтрүүлэг зохион байгуулж байгаа.
хоёр хоорондоо таарсан байна. За ингээд үзэгчтэй байна уу? За ингээд эхлэе. Хайж чөлөө дав. Яа. 3 секундээ амралт. 1 2 3. За. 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 3 2 1. Хайж чөлөө дав. Хайж чөлөө дав. Яа. Ясинга. Финал дээр уулзъя. Зүг. Миний найз. Өмнө нэг таарсан. Хамгийн их таарсан шүү дээ. Үгүй наа тачна надаа морин дээр таарсан. Би яц. Хаа, чудуу тав. Камера. Би яц. Бидно. Ва. Хаа, чудуу тав. Сайн төлөөх амьд үлдэх тулаа. Гурва. Хөө чудо тав. Аа! Оросгүй. Цусгаар тууна. Цаасах уу? Ямар аймар юм бэ? Цаг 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 болдоо. А энэ жоохон трик юм. За. Гурван бол цаг байна. За. Гурван бол цаг байна тийм. Одоо аймар болох гэдэг сэтгэл зүй сэтгэл зүй. За өчөөд юм шүүд. Гурва. Hey, chudo tao! Ah! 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 Гинжид очих шүү дээ. За. Ва. Ха чудо тав. Яа. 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 Хайнаа явах сүүлийнхээ тэмцээнийг зохион байгуулад 3 хүн хайнааныхаа эрхийг аваад тэрний араас хай чудо тавны финал. Ву караоке. Багууд өгөгдсөн дуунуудаас негийг нь сонгож багаараа дуулна. Хамгийн бүтээлж, хамгийн сайн дуулсан баг ялах бөгөөд ялсан баг хайнаа нь явах эрхийн эзэн болно. За эхлэж байна. Камер руу гайв. За эмхтэйгээс эхлэе. Чихэн хайрыг хайсан. Айдас мэн зогсохгүй хай. Чи хаач мэсэн гисэн чамай. Заус болох болоо итгэл мэндүр бас тарэх үсэ хасрэг унаад хайх хүн олон болооч би тэр нэг юм жинхэнэ их хүнийг хүлээн чи зоох уу ээ чи зоох уу ээ зоох уу ээ чи зоох уу чи зоох уу Oh.
Christmas bells cast a spell on the world, bringing you home to me. From across the sea, and it seems like you're already here. Whenever I hear Christmas bells chime, Shinjirin Minfuri Wu. Чин тасалсан хоёр киноны тасалбар би хоёр дөнгө хүн чинь амар би мэ би хүсэлгүй хүний дагуу байлмар би байна би хутлаа Хамгийн сүүлийн зөвхөртлийн минь хүртэл
чиний өрхөө зөөдөг шиг л болсон. Би хүрээнэ. Чи минь надаа эргээд ирээч. Шинэ жилийн бэлгэдэхтэй урамшуулал 12 сарын 4-өөс эхэлсэн мэдсэн үү? Хараа. Та бүх синематснес кино үзэхүртээ урамшуулалт оролцох нэг эрхтэй болох ба 7 хоног болон эдгээр бэлгэнүүдийн эзэн олох боломжтой. Супер бэлгийн эзэн Вьетнам улс руу хосороо аялах эрхийн эзэн болно. Бас багцсан бүх үйлчлэгээ багтаасан. Бүх үйлчлэг гэж юу? Тэгэлгүй яах вэ? Бүгдийг багтаасан. TVSog, контент болон нэмэлт төлбөртэй сувгууд ч гэсэн бүгд багтаасан. HBO-ийн бүх сувгууд. Үсэн бүтээгдэхүүн сувгууд. Спортын PSN-ийн бүх сувгууд ч багтсан. Бүх үйлчлэгийг нэг дор багтаасан. Premium Plus.
За YouTube champion үнэхээр гоё өрсөлдөд явж байна. Одоо хамгийн гол нь Хайнаан руу яг аль багийн 3 гүшүү явах вэ гэхээр дөрвөн багийн оноо айдсан байгаа. Тэгэхээр саяны каракэ тэмцээн дээр 1-т орсон, 2-т орсон, 3-т орсон гэх шаардлага байхгүй. Яагаад тэгэхээр шагналын сан ганцхан болохоор шууд 1-т орсныг зарлаад энэ шагналыг өгчих гэж бодож байна. 3 тэмцээний нийлбэр оноогоор хэн төрүүлсэн бэ гэхээр ойрхоо үлдсэн байна. За тэгээд мэдээж шилгэн шилгээр дөрөв хүн үлдсэн байгаа. За доотлын лоур барахт одоо бол ёо. Ундрал анар 2 маань үлдсэн байна. Эхлээд ундрал анар 2 2-ийн хин ялх нь хамтаа арцгаа. Хамаа. Яа, зовсараа гадна. Зүрх зүрх. За. За. Сайн. Зүгээрээ бодцсон юм байна. Тэгсэн. Би дүрний нэг нь 10 саяг авах нь өнөөдөр талаа үгүй ээ. За яаж энэ дээд түгэнсэн хэрэгтэй юм аа. За. Шилдэг дөрөв. Шилдэг дөрөв 10 сая. За анар бол бий те. За бийсэ. За. За махад дэвчээ хүмүүсээ даагач. Хагас минад хэллээ. За. Хэн басаа? Хэд чулуу дав? Хэд чулуу дав? Хагас финали. Юу вэ? Хоёр байгууллага үлдсэн байна шүү дээ. Хаашаа юм бэ? Оо, цогтой анханаас ч дэмцсэн шүү. Бид хоёрын хожигдсон доошо хоцсон финал руу орно шууд. За. Бити бод. За, хат хийлэн үргэлтэн боллоо. За, энэ манай энд бол нилээ. За, билнэ. За. Эх, чулуу дав! Дав! Финал! За, за. Манай ДБ 10 сая ахна. Би батарыг өөрөө авч магадгүй. Юрэ, ондрал миний хамгийн сайн нэг. За, билнэ. Билнэ. Билнэ шүү дээ. А, чи ч гэсэн. Яг вэ? Тэр нөгөө зээлмэл үр мөрөө битий бод. За. Хайч чулуу дав. Яа, жимээ очлаа. За баяр үргээ. It's time! 10 сая төгрөгийн финалын тоглолт эхлэхэд бэлэн болсон байна. За цогтой дэмжих хүмүүсээ рүү. За нөгөөгийн фэрийг сонсъё. Хэч чулуу! Хэч чулуу дав! Яа! За. За. За, цаг. За. За. Явсаа. Хэч чулуу! Хэч чулуу! За. Thank you.
бид яг яг гана нөө 10 цагаас зураг авалттай нөө юу юм бэ? Киноных юм бэлээ. Тэгээ тэнд бас нөө паспортоо шиг хүлээж байгаа болохоор үнэхээр буцашгүй шалтгаан гэдээ явуулсан байгаа шүү. Цаа чинь тэгээ уурс төссөн шүү та бүхнээсээ. Жими 10 сая хойч мэдрэмж ямар байна? Аамаа шүү дээ. Аамаарс тээ. Аамаарс. Чи миний мэдрэмжийг авах уу? Сольхо. Бид нар нөө баяр дээр баяр гэж бид нар тас зарим хүмүүс мэдлэгээ яваасан байгаа. За бүгдээрээ сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Дарсгаж байна уу? Амсгалж байна уу? Америк улсаас мэдчилж байна. За ямар ч сандаа бүгдээрээ энчээ ингэж сууж агаад нь бахарах чинь зөндөө олон хүмүүсээс бахарах чагаа шүү. Тэгээ та нар сайхан байна уу да? Бутавж байна уу да? За ямар ч сандаа мэдчилгээ олгоод нэг YouTube руу дээр би нэг хэдэн бүрт шүлэг бичсэн юм аа. За уншиж үзүүлээ. Санаа зовхгүйгээр өөрөөрөө ярьж, сайхан мухаа комментууд уншиж, сар наргүй видеогоо эдитлэж, самбаалж явахаараа тэргүүлэн энд сууж байгаад нь та нартаа баяр хүргье. Контент хийнэ гэдэг хэцүү, коммент уншина гэдэг бүр хэцүү. Гэтэ кофегоо уусаар, компьютерийнхөө ард суусаар, короног даван colorful та нар минь энэ зэрэгтээ хүржээ. Анх бүгд адилхан ихсэн. Ашиг дараа нь олдог болсон. Эндрийн нэг хэсэг гэдгийг ойлгоод ахиж дэвшиж юм уу да та нар минь. Зориг гаргаж эхэлсэнд, зомби болтлоо эдэтлсэнд, зогсолтгүй чанлаа хөгжүүлсэнд баяр хүргье. Зов зүдэрсэн ч бичлэгээ хийдэг зохион бүтээгч нар юм шүү та нар минь. Цааш тийм бүх хэцүүлт нь та нарт томоос том амжилтыг хүсье. За тэгээд бүгдээрээ өөр өөрсдийн гэсэн зорилготойгоо тэр бүхэндээ хүрээсэй гэж хүсэж байна. Тийм бидрийг тэгээд маш олон хүмүүс үздэг. Тийм болохоор гоё үлгэр дуурайл болсон гоё YouTube руу байцгаая гэж уриалмаар байна. Тийм үг үлдлээрээ үлгэр дуурайл болсон тий. Аа тэгээд бүгдээрээ энэ жил үнэхээр мундаг байсан шүү. Бүгд баяр хүргэе та нар өөрсөндөө нэг сайхан баяр хүргэе. Яа. Нэг юм мундаг. Цааш дээр хичээгээрээ хойдын хойдтай. Аа. Ой шүлгийн гоё юм шүү дээ. За дараач юм шүлгээ. Ац жаргал шидлээ шүү. Алгаан досоо даваарай. Асаас хундаг тулглаа шүү. Хундгаан барай досоорой. Ажлын амжилт шидлээ шүү. Ахуухан үлгийдөө даваарай. Та бүхний төв ирж буй гайхалтай шинэ оны миний хүргэе. Манай гейми хэдэн жил яваад юу авчих вэ? Голд авчих вэ? Насаараа зүтгэв. Одоо энэ нөгөө видео цацагдсан гут нэг хэсэг уулцсан юм болгоо. Яа 10 саятай ингл. Бид нар бас мэдлэгээ дэвшүүлэхээр бас манай нэг найз ирсэн байгаа. Нэг баяр. За бүгдэнд нь өчиг юм хүргэе. А комп сонтлогийн дооч билгүн байна. Сүлжин монета киноны саундтрек цалин. Энд тоо та бүндээ зориулъя. Нэг тэнэг юм байгаа чи тэрийг суулч. Харин тийм. Чи суулгах ёстой байхгүй. Зүгээр. Чиг чадна чам. За хэлээ тийш харж байгаа. Хитаа юу ч. Яа. Артныг хөөс юм бичсэн байгаа. За. Тэгсэн лээ. Хамгийн тачаангүй ерөн хин бэ. Аа ямар аа суулгаа. Бие цэгнэж эхлэлээ тэ. Яавал хариулах хэстэн юм уу эсвэл өгөөл болоо. Илүү хэстэн ярихгүй хардцтуулж болохгүй. Ямар тэнэг юм. Яа, дахта өчөө. Энд чи том зүгээр л үгэн шүү дээ. Өглөөгээд тэр чи татшааг өгсөн биш шүү дээ.
цагаан дээр юм биш үү? Би ерөөсө бодгоо ээ наа. Та чи аав хитсэн байх. Ингээд нэг юм цигнэс дээр нэг юм. Энэ яг үндэ хайчлууд авраас хитсэн өнөөр. Муу чанартай юм шиг, ийш харагдсан юм шиг. Юу харагдсан? За. Би хинд нь үгүй мэдлээ чиний сонгоо. А ямар тхиний я. Чи хотлоо шудраг хараа. Шудраг хараа. За. Мэдээд юу төрөндөөс хоош мөнхөө шиг хотлоо ийш хараад өнөө. Чи би таарах хараа. Мань энийг би нэг насаараа авсан. Аа! Би чиний өмнөд авсан. Би энийг яг үндэ ингээд ээжээсээ гарч ирэхдээ барьж гарч ирсэн. Тэгээ миний хөлн дээр жим бичтэй ард нь ирдэж байгааг үзсэн. За яасан бэ? За хамт олон юм зүйлээ. Яасан бэ? Бүгд явахгүй даа. Яа ингэ нөө дараа нь асууд. За за. Хамгийнмаа танаар. За хамгийн чадвар бас эсвэл над чи амар хэцүү байв. Та нарыг бодоод бас гизэндээ бүгд. Яа энэ ч таамаг. Энэ бүр гэлс өгчөж байгаа над чи. Энэ яг би мий зүг хамгийн сайн хүн. Чамруу ч юм уу биш шээ. Соо соо зүг хамгийн сайн хүн гэхдээ сайн хүн шүү дээ. Сайн хүн. Ер нь бол мөнхөөс л авдаг юм шиг гоё юм. Бүгд өөдөөс юм сайн гарцаар гараад. Юу энэ төв би найзтай өгнө. Энэ бас сайн хүн шүү манай өчтөө. Гэхдээ энэ араа. Гэхдээ энэ үнэн бохоо. Хамгийн бүтээлч ир. Энэ их гэрэл хийж юм уу? Яагаад ингэж салгаа цагаас. Хамгийн бүтээлч ирийг за би одоо кино задлагынхаа Эрдэнэатар гэж бодож байна. Хамгийн эмо эм гинэ. Яа. Хамгийн эмо гэж бод. Өнөөдөр бид нараас цаг хугацаа. Бид нараас ингээд ер нь нэг нэгэ дүгнсэн ер нь бол тий. За за. Одоо би дахин босох ёстой юу? Надаа ер нь юм битгий. Би бол эмо биш. Би чи сая ганцаараа эморцсон суудсах гэж өөрч шүү. Аха. Аа тачаангуу залуугийн бодол. Хамгийн бүтээлч эмхтэй гинэ. Бүтээлч гэж би бодоод шүбэгчтэй хүн. Хилгүй өгнө гинэ. Хилгүй өгнө чи. Энэ эгөөц шүү. Энэ эгөөц. Маш харцтай. Амар чадахгүй наа. Юу лээ? Аа. Яг хэдэн нэг. Амир скандал яваад. Яа, юу юм бэ? Уншара. Уншара. Юу гэнэ анда? Чи хэний цэг урч танаас хамаагүй. А тийм бэ. Нүдтэй юм бэ. Хамгийн гой нүдтэй ир. Биш ээ, им нь энд л та. За одоо нөгөө имийн авцаа бат бат би яг нэг. Чамгүй энэ дуусаа. Тэгэл ямар тийм. Үй байхгүй шүү дээ. Бат бат. Энд би өнөр би ийм юм дээр амар таттай зөө. Хамгийн би нэр ийм юм дээр амар таттай би бүр. За эмэгтэйчүүд нь юу яа? Уу ингээд нэнт нөхчөл буруудах юм шиг мэдрэмж ингээд төрж байгаас. За энэ дэмгэн үнэхээр гайхалтай эмэгтэйчүүд хорон цугларсан байна. За ингээд энэ чинь амар юм дэрсэн биш. Би яг энийг суулга мэдчихлээсэн. Эмэгтэйчүүд ээ. Ямар хитсэн бэ? Бас нэг юм. Бас харж чадахгүй байна. Үүл өндөр бүх зүйлээ сонсоно. Энэ зовлон камсуулна ингэ на шаархан. Яа. Номинетэнд хоёр хүн байна л та. Би нэг нэг хоёр охиных нь киног нь үзээд те дасцсан байна. Өгчээд. Чиний кино. Ха. Би тачаа мөн. Яг хөө тэгэл. Яс юу? Яс юу? Киног нь үздэг хүмүүс танд. Хамгийн сайн хүн эмхтэй. Оо. Оо чи. Цагаас аваад бэлэг зөвчөж авдаг шиг юм боллоо. Йоо юм шиг. За.
хамгийн авьяаслаг эм гинэ. Эм чи ахгүй нэ. За би нэмэг гэж бодож байна. Сүүл тоглосон кинонууд нас амар амжилттай байж байгаа болохоор авьяаслаг болоо гэж бодлоо. 10 сантайтай ч биш. Найзынхан данс. Оо авьяаслаг хэрэг гинэ. За баларсан. Айлгч эмч биш гэсэн те. Бүгөө үгүй төгөл төрөх уурч. Ямар ч үгүй. За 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 мэм. Оо чи ямар мохоо өгдөө бэ? Ой өгөлтөө. За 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 хариулт гэж авлаа да. Ээ. Хамгийн хорон санаатай хэрэг нэ. Ир юм уу юм уу? Ир. Чи монд хүн. Тэтгээ над руу ораад. Гэ сайн сайхан сайхан. Өөрөө хэд дундаас тааш нэ. Энд дундаас зүг. Хамгийн сайн хүн хорон санаат хоёр нэг хүн байгаад байгаа. Хамгийн гоё нүдтэй эмэгтэй. Баярлалаа. Гоё мөн. Хамгийн гоё оролттой эмэгтэй. Түл аргагүй аргагүй. Гоё оролттой л ихгүй дээ оролцоо л харж шүү. Яг үе. Надаас өгцөн байх юм аа. Тэгээ харсан ч бас уруултай байх юм аа яах вэ? Зөв нэг тэгтэй нэг хараад. Чөөд үгүй ямар муугаач тийм. Яасын би зүгээр хаа. Би хараа муутай авахгүй уруултай. Чимиг уруулах гэсэн ер нь дээр юувээс авч мэднэ. Аа. Хамгийн хорлбай байх. Хорын юмхтэй юм. Тэгээд энэ хорон шүү бас тий. Жижиг юм байж хорлцоод яваад идэх юм бохгүй юм ээ тий. Хамгийн эмо ихтэй гинэ. За би бараг стэс гэж бодчихно. Тий. Чи хаяа алах. Хоёлаа эмо болчихлоо. Э алга болчиход байт юм аа. Би тий алга болж байгаа. Хоёр гоё уруул хийсэн юм байна тийм үү? Яшгүй дуусах байгаа ч гэдэг. Сайн ойрхон байна. Яасан бэ? Тосчо. Тосчо. Хөөе. Энгэ байна. Ямаа. Эмаа. Тосчо. Монголын хамгийн сайн ютубер чиний бодлоор хэн бэ гэж насвсан. Бараг 10 минут ботсон байх. Бүр энэ жилийн хувьд шээ тий. Яг бүр ингэ цөм цогч гарч ирсэн. За миний хувьд яг энэ жилийн ютуб чамп бол чами. Тэгээ бид дөрөө ерөөсөө тийм ярилцах шаардлагагүй. Яг нэг зэрэг хэлэх үү? Нэг хэрэгмөр ээ. Кремикс. Би өөрөөхөө сонирхлыг чами дөгч гинэ. Одоо юм байх тий. Кремикс та штэ. Чами. Миний том креми. Кремикс. Кино задлан Эрдэнэ Баатартай дотроо бодож байгаа юм бол ерөөхдөө Кремикс л гэж харж байна да. Миний хувьд л Чами гэж бодож байна. Сайн ютубрээр одоо яг өнөөдөр энэ үчиг бэлдэж өгсөн. Аа цогтой мохоо шахах хоёрыг. Докторийн хувьд бол өнөөдрийн хувьд YouTube Champion. За энэ жилийн YouTube Champion. За энэ жилийн За энэ жилийн YouTube channel одоо пар Кремикс Миний хувьд бол яг хөө YouTube champ. Тэгээ алтан тэгэл play button шүү дээ. 1 million.